2024 онд АПУ хувьцаат компани нэгэн зууны туршид дэвжээж ирсэн урлаг чадвар, инновац, тогтвортой үйл ажиллагаагаа 100 жилийн ой дээрээ бахархал дүүрэн тэмдэглэж байна. Дараагийн зуундаа эх дэлхий болон хамтын үнэ цэн бүтээж буй бүхий л оролцогч тал та бүхний өмнө хүлээх үүрэг хариуцлага бид Монгол гэрийн мөн чанараас үрсэлсэн таван хантай бахархалт Монгол тогтвортой хөгжлийн стратеги 2030-аараа дамжуулан зураглалаа. Ямагт орших өв соёл хананы хүрээнд бид гайхамшиг болсон Монгол өв соёлоо хойч үедээ хадгалан үлдээхийн тулд өөрийн бизнес, хамт олон нөөц боломжоо бүрэн дайчлахаар зорж байна. Хамтран ажилладаг хөдөө аж ахуйн бэлтгэн нийлүүлэгчид маань тогтвортой хөдөө аж ахуйн дадалд тасралтгүй суралцах юм. Мөн шараа ариг, архи, ус, ундаа, сүү, сүүн бүтээгдэхүүн зэрэг бүтээгдэхүүний бүх ангилалд активист брэндүүдийг хөгжүүлэх болно. Ногоон ба цэвэр тунгалаг ханаар дамжуулан бид эх дэлхий дэх нөлөөллөө багасгаж, өвөг дээдсээс өвлөн ирсэн тэнцвэртэй байгаль орчноо идэвхтэй хамгаалахаар зорьсон. Бид усны хэрэглээгээ тогтмол оновчилж, үйлдвэрлэлийн хаягдал усаа цэвэрлэж, дахин ашиглах Монгол улсын стандартыг хангасан цэвэршүүлэх байгууламжаа барих ажлаа эхлүүлээд байна. Жил тутам хүлэмжийн хийм ялгарал, хог хаягдлаа бид хэмжиж, датанд суурилсан хөрөнгө оруулалт хийх юм. Хүчирхэгжсэн хамт олон хананы дагуу бид Монгол түмний гэр бүл суурьтай үнэт зүйлсийг эрхэмсэн ажлын орчин бүрдүүлж, ажилтнуудын тогтмол хөгжих боломжийг хангасан манлай ажил олгогч байгууллага байх зорилготой. Хамт олонны өдөр тутмын логистикийн стрессийг бууруулахын тулд бид ажилтнуудын хүүхдийн цэцэрлэг байгуулах, саатуулах өрөөг нэмэхэд онцгой анхаарах юм. Мөн үйлдвэр, офисын орчныг тэгш хүртээмжтэй болгох тохируулга хийх, залгамж халааг тогтвортой сургах, бэлдэх ажлууд дээр төвлөрнө. Баялаг ба хариуцлагатай ханаар дамжуулан бид Монгол амьдралын хэв маягийг илүү баяжуулах, амьдралд ч өдөр тутамд ч хариуцлагатай сонголтыг хийхэд сайнаар нөлөөлөх ажлуудыг төлөвлөөд байна. Бүтээгдэхүүний зохистой хэрэглээ, эерэг соёлыг хэрэглэгчдээс гадна харилцагч нарт түгээх нь АПУ хувьцаат компанийн хувьд нэн чухал ач холбогдолтой. Бид хүнсний тэжээлийн баталгаат мэдээллийг хүргэж, эрүүл мэндэд тустай баяжуулсан бүтээгдэхүүнүүдээ улс даяар хүртээмжтэй болгоход мөн төвлөрөн ажиллах юм. Тогтвортой түнш хананы хүрээнд бид Монголын нээлттэй хувьцаат компаниуд дунд байгаль орчин, нийгэм, засаглалын манлайлагч нь байхаар зорж байна. Үүний бат бэх суурийг тавих зорилгоор олон улсын стратеги инновацийн фирм болох Frontier-тэй хамтран энэхүү тогтвортой хөгжлийн стратегиа боловсрууллаа. Энэ ажлын хүрээнд бид групп компанийн хэмжээнд мөрдөх тогтвортой хөгжлийн тайлгналын удирдамжуудыг гаргаж, байгаль орчин, нийгэм, засаглалын гүйцэтгэл, нөлөөллөө хэмжих, хянах, оновчлохын тулд цахим шилжилтүүдийг хийж эхлээд байгаа билээ. Монгол бахархал болсон өв соёл, холж ухааныг улам дэвжээж, тогтвортой ирээдүйг бүтээх аялалд маань нэгдэхийг та бүхэндээ уриалж байна.